Үзэгч та бүхнийхээ орой амгалан айлтхая. Өрөг хилцүүлгийн шин дугаар эхлэхэд бэлэн болсон байна. За 2020 оны отгон хилцүүлгээрээ бид боловсролын хуулийн шинжилгээс юу хүлээх вэ сэдвийг хөндөж энэ салбарын зочдыг урьж ярилцахаар болсон байна. За зочдоо танилцуулъя. Улсын хурлын гишүүн Ундрам, улсын хурлын гишүүн Дамднам. За шин Монгол сургуулийн захирал Гал Бадрах, боловсрол судлаач, боловсролын реформ хөдөлгөөний санаачлагч Орхон Нар хүрэлцэн ирсэн байна. Баярлалаа, урилга хүлээн авч ирсэн. Халдвар гүйжүүлэлт ариутгалыг сайн сахисан учраас маска аваад ирвэл илүү ярааны агуулга сайн хүрэх бах. Маска аваад ирч тээ. За яг энэ үеүүдэд боловсролын багц хуулиудын хилцүүлэг болж байна. За төсөл боловсруулагдсан яг одоо засгийн газарт бол өргөн баригдах гэж байгаа. Тэгэхээр бид нар энэ боловсролын хуулийн шинжилгээс ер нь юу хүлээх вэ сэдвэр өнөөдөр ярилцахаар төлөвлөсөн байгаа. За боловсролын яамнаас бид нар хүн урьсан боловч сайд цэдэвсүрэн дэд сайд Ганбаяр нарыг урьсан боловч харамсалтай нэрсэнгүү. Тэгэхээр бид нар ярилцах нэ. За хамгийн ихний асуултыг та бүгдэд дунд нь тавья. Ерөнхийдөө бид нар ингээд боловсролын хуулийн зорилго үзэл баримтлал дээр ер нь маш их маргаа өрнөдөг. Тэ ер нь үеийн үед л их өрнөд байдаг. Тэгэхээр бидний одоо энэ хуулийн дээр одоо ер нь боловсролын гол зорилго үзэл баримтлал нь юунд орших ёстой юм бэ? За танаас эхлэе. Ер нь боловсролын хуулийн гол зорилго үзэл баримтлал нь юунд орших ёстой? Бид нар ер нь боловсролоороо дамжуулж ямар хүн төлөвшүүлэх ёстой? За ер нь ал бид нар ирээдүйд ямар хойч үе бэлтэх юм бэ гэдгээс эхэлж бодох хэрэгтэй л дээ. Тэгээд засгийн газрын үйл ажиллагааны 4 жилийн хөтөлбөр гарсан байгаа. Энэ дээр бол бид нар монгол хэл, түүх, одоо соёлоо мэддэг. Дээрээс нь одоо эх орноч, шударга, хүмүүнлэг хүүхдүүдийг бэлднэ гэж ерөнхийдөө зорилгоо тавьсан байгаа даа. Тэгэхээр одоогийн боловсролын багц хууль маань шинжилэн найруулагдчихж байгаа яг энэ үед бид нар яг энэ зорилгынхаа дагуу яаж хүүхдүүдэд бэлтэх юм бэ гэдэг байр сууриас бол хуулиа босруулж байгаа. Тэгээд мэдээж ирээдүй хойч үеэ хэрхэн бэлтэх вэ гэдэг бол хүн болгонтой холбоотой асуудал учраас энийг бүх нийтийн зөвшөөрлөөр бид нар бас тодорхойлох ёстой. Зөвхөн одоо улс төрчид нэг тал цуугаа за Монгол өхний юм л байх ёстой гэж биш. Одоо төрийн болон төрийн бус байгууллагууд бүх энд оролцогч талууд зөвшөөрлөлт хүрээ за бидний хойч үеийг яг ийм мэдлэгтэй, ийм чадвартай, ийм хүмүүжлэлтэй хандлагатай хүүхэд болох ёстой байна гэдэгтэр нэгдээ тэрнийхээ төлөө одоо боловсролын хуулиа босруулах ёстой. Энэ дээр бол бас албан боловсрал гэж нэг талаас бол яг энэ боловсролын яамны удирдлагын дор байгаа одоо байгууллагууд болон одоо бусад одоо хувийн секторч тэр сургалтын үйл ажиллагаа эрхэлж байгаа эдгээр байгууллагууд бол албан боловсролын нүгэн албан бус боловсролыг бол маш одоо өргөн хүрээнд бас харах ёстой. Энд бол хүүхэд ч одоо хүмүүжхийн тулд зөвхөн сургуулиас гадна гэрийн одоо дотоод харилцаа, телевизээр үзэж байгаа нэвтрүүлгүүд, гараад хүмүүс хоорондын харилцаа энэ бүгдээс хүмүүжиж бас төлөвшөж байдаг. Тэгэхээр энэ албан бус боловсролын хэсгийг ч гэсэн бид нар энэ ерөнхий боловсролын тухай хуулиараа бас оруулж өгөх ёстой гэж бодож байгаа. Энд бол за дамтны гишүүнээс асууя. Дамтны гишүүний хувьд парламентод шинэ гишүүнээр сонгогдол боловсролын талаар ярьж эхэлсэн нь сайшаалтай. Гэхдээ одоо Кембрижийн хөтөлбөрийн талаар яриад дэмжигдээгүй. Тухайн одоо ярьж байгаа төвшүүлж байгаа асуудлаа бас судалсан уу, гүй юу гэж бас энэ бас маш их маргаан дагуулад байсан. Магадгүй улс төрчийн хувь таалагдах сэдвийг хөндвөө гэд. Ер нь боловсролын зорилго юунд оршиж ямар үзэл баримтлалаар бид иргэнээ төлөвшүүлэх ёстой юм бэ? За боловсролтой холбоотой асуудал дээр одоо болроо одоо өөрийн чинь асууж байгаа юм дээр нэгдүгээр Кембрижийн боловсрал гэж ярихаас илүүтэй олон улсын одоо стандартыг давсан олон улсын хөтөлбөр Монголын боловсролтой дүүцэх ёстой. Монголын боловсролын тогтолцоо олон улсын тогтолцоотой дүүцэх ёстой гэдэг асуудлыг ярьсан. За энэ нь бол дэмжлэг аваагүй биш, өөрөө жоохон мэдээлэл сул байх шиг байна. За мэдээлэл шалгаараа хэрэгжээд явж байгаа. Саяхан боловсролын яамныхан маань бол энэ дээр тодорхой хэмжээний одоо хэрэгжүүлэлтийн төлөвлөгөөг бид нэр танилцуулсан. Хэрэгжин төсөв дээр мөнгөн сууц яваа. За 3 дугаар асуудал бол асуудлаа судалсан уугүй юу гэдэг асуудал. За миний хувьд бол Монгол Улсын боловсролын их сургуулийг хэрэгжих боломжтой юу гэдэг талаар судалгаа байна. Миний хувьд бол Монгол Улсын боловсролын их сургуулийг одоо яг энэ эрх зүйч нийгмийн ухааны мэрэгчлэр төгссөн бас сургууль багшилж исэн. За боловсролын салбарт ажиллаж исэн, боловсролын яамд бодлого хийж исэн, одоо сайдын зөвлөхөр хүртэл ажиллаж ийлээ. Энэ чиглэлээр бол бас тодорхой хэмжээ судалсан. За бидний хувьд бол боломжтой. Ер нь дэлхийд дахин боловсролыг юу гэж хараад байгаа вэ гэхээр ерөөсөө
дэлхийн иргэнийг бэлтэн. За дэлхийн иргэн нь өөрөө хэн байх ёстой гэвэл тогтвортой хөгжлийн энэ үзэл баримтлыг ойлгодог. Ирээдүйн өмнөхөө харж чаддаг. Амьдрал ахуйга хүнд гай болохгүйгээр өөрөө өөрийнхөө сурсан мэдснээр зохицуулаад шийдээд явж чаддаг энэ хүнийг бүтээнэ л гэсэн юм зорилгыг бүгдээрээ тавьчих. Эцсийн дүндээ юу хэлэх гээд байна гэхээр болроо ганц л зүйл байгаа. Юу вэ гэхээр манад нэг юм яриа байдаг. Энэ уг нь их онц сурдаг гавл юм байна. Даан ч юм болчих. Гэт одоо ингээд нэг амьдрал нэг юм сонир болсон хүмүүсийн тухай ярьдаг ч онц сурлагтан одоо тэр одоо мундаг мэдлэг чадвартай тэр хүмүүс ягаад нийгэмд гараад амьдрч чадахгүй байна вэ? Энэ манай боловсролын хамгийн том асуудал байхгүй юу? Олж авсан мэдээлэлээ өөрийнхөө амьдралд зүү зөкстөгөр хэрглэж явж чаддаг тэр чадварыг суулгах бол манай боловсролын зорилго. Тэгэхээр би хувь хүнийхээ хувьд бас улсын хурлын гишүүнийхээ хувьд боловсрол соёлын шинжилгээ спортын байнгын хорооны гишүүн энэ одоо хууль дээр онцгой анхаарч ажиллаж байгаа хүнийхээ хувьд энэ чиглэл рүү нь үжил баримтлалыг хандаасаа гэж бодож байгаа. Энэ чиглэлийнхэн талаар судалгаа хийж байгаа, хичээж ажиллана. Ерөнхийдөө одоо ийм боловсролын хуулийн одоо хөтөлбөр агуулга руу орохосоо өмнө одоо эхлээд зорилгоо зөв тодорхойлж чадж гинүү гэдгийг нь л яриулах гэдэг юм л да. Тэгэхээр гал удрах багшаас асууя. Ер нь манай өмнөх хууль бол 2002 онд батлагдчихсан. Одоо яалтчгүй дэлхийн нийтийн цаг үеийн өөрчлөлтийг дагаж хуулаа өөрчлөхөөс одоо гарцаагүй байдал үүссэн байна. Тэгэхээр одоогийн энэ шинжлэхдэж байгаа хуулийн зорилгоо эхлээд бид нар зөв тавьж чадчих юм уу? Зорилгодоо нийцүүлж магадгүй хөтөлбөр үзэл баримтлалаа тохируулж боловсруулах шүү дээ. За манай гишүүд ярьж байна те. Хуулийн төсөл дээр ч гэсэн их сайн тодорхой бичсэн байд. Ер нь ямар хүн гарах вэ гэд бичгээр бол тодорхойлоод бичих бол их л гоё зөвл өгнүүд тэнд бол баг алдаа хайгаад болохгүй шахах гоё бичсэн байгаа. Тэгэд миний хувьд бол тэг зөв монгол хүн. Тэгээ ер нь бол ингээд хүмүүс маань их зөв гэдэг үгэн дотор л бүх юм орчиж байгаа. Тэр нь тэр тодорхойлолтын дотор байгаа юм. А би зүгээр энэ хуулиар асуудлыг бид нар ингээд бодит байдлыг ихцэлж харж хагаад шийдээсэй гэж ингэж бодоод байгаа юм. Өнөөдөр ерөөсөө боловсруулалтыг сайжруулахад хэвээр боловсруулалт чанартай болох хэвээр. Үнэхээр боловсруулал маань чанаргүй болсон. Ямар ч чатандаа чанаргүй болсон. Ерөнхий боловсруулалтын сургуульч тэр ихтэй сургуульч тэр. Тэг өнөөдөр цаг үеийн олсон хууль болж байгаа батлагдах гэж нэгж бодож байна. А зүгээр би өөрөө нэг ажлын дэд хэсэгт байгаа. Тэгэхээр бол надад бас мэдээллүүд нэлээд бий. Гэхдээ өнөөдөр цаасан дээр байгаа төслийг бол би энд яриад явах. Аа гэхдээ одоо энэ дотор бидний хамгийн сайжруулах юм өнөөдөр боловсрол юу нь чанаргүй ч байгаа, юу нь болохгүй байгаа юм гэдгийг гаргаж ирэв. Нэгдүгээр нь миний чанартай болохын тулд одоо чанартай болохын тулд бид дээр анхаарах юм уу? Хуулийн дээр анхаарах юм уу? Үргэх байдлаар 12 зүйл бичсэн. Ийм 12 ийм том асуудал бид нар яг бодит байдлаа хараад өнөөдөр манай боловсрол болохгүй ингээд чанаргүйтсэн байгаа. Бүр хатуугаар хэлвэл бүр ийм дампуурцсан байна гэдгийг хэлж яагаад. За яаж засахыг вэ? Хуулинд яах юм гээд. Жишээ нь нэгдүгээрт нь би энэ стандарт гэж сургалтын орчин стандарт. Өнөөдөр бид нар 50-60 хүүхдтэй сургаж ийж өнөөдөр боловсролын чанар ярихгүй шүү. Тэгвэл энэ хуулинд 40 хүүхдтэй бай. Нэг анхын дэх хүүхд 40. За тэгэнгүүт нөгөө сургууль нь ингээд баян өшөний сургууль ярддаг шүү дээ, тэ? Одоо тэр сургууль маань ингээд угаасаа 50-60 байхгүй болохгүй гэдэг. Тэгвэл хууль зөрчихгүй 50-60 бай. Одоо харин энэ 50-60-ын үнэхээр хүүхэд оршин суугчд байгаа л дахиад нэг сургуулийг барья гэдгийг засаг яаралтай хийх хэвээр. Сая та нар өнгөрсөн 7 хоногт Японы парламент энэ асуудлыг Японд 40 хүртэл өссөн байхгүй. Токио хот хүн ам ихтэй. Нэг ангийн өгтөч тэр 35 болгосгүй. Энтэй холбогдоод энэ дүүрэгт шин сургууль барих боллоо. Тэрийн сангийн яам гаргалаа боловсруулалтын яам нуруулаг 40-ийг 35 болгож багасгахсны төлөө тэр хоёр нь ил ичээд тэр нь бол энэ 4 сарын 1-ээс биш л те тэрний дараа 7 оногийн 4 сарын 1-ээс хугацаага тавиад өгнө. Бид нар энэ хуйлаа гаргах чинь бас нэг 2 жил ч юм уу тавиад тэрний дараа бид нар 40 хүртэл бай. За ингээл орчноос эхлэн жишээ нь багш нарын өрөөтэй байх хэвээр энэ хуйлын дээр зүгээр нэг заалт явж ийлээ л те би зүгээр хар номын самтай байна. Үн зөв дээр нь багш нарын өрөөтэй байна. Өнөөдөр би тэгэхэд хоёр дахь асуудал нь багш нар руу орох гэдэг юм л да. Тэгээ багш нарынхаа хөгжилд зүгээр багш нарыг халамж үйлчилгээ цалин мөнгө нэмэх ёстой гэж яригадаад байдаг. А нөгөө талд багш нарын хариуцлага гэдэг юм, багш нарын ёс зүй гэдэг юм айгүй чухал. Нөгөө талаас багшиг яг ажлын байран дээр ажиллах 8 цаг ажилладаг бол яг 8 цаг ажиллаад ерөөс нь норм нь өгдөг шүү 3.5 цаг нь хичээлээ заана, 4.5 цагт нь хичээлийн бэлтгэлийг хийнэ. Бэлтгэлээ хийж орсон багш сайн хичээл заана. Багш нарыг ингээ хооронд нь баг болж ажиллах нэг байгууллага, энэ соёл байх хэвээр гэдэг. Хоёрдугаар багшийн асуудал, гуравдугаар нь хөтөлбөрийн асуудал байгаа юм тий.
хөтөлбөрийн асуудал дээр ойр ойрхон ингээд өөрчлөлтэй. За миний цаг ер нь тусдаг шиг. Хөтөлбөрийн татар бол тусдаа хаад яах. Тэгээд ингээд би нэг 12 зүйл байгаа юм. Тэрнээс боломж цаг болдог бол би нэг 4-5-ыг хэлчих юмсан гэж ингэж бас бодож байгаа. Тэрийг шийддэг байгаасаа л гэж яриад байгаа. Хуулинтэй тусгаас. Орхон оролцогчоос асуу. Ер нь одоо энэ батлагдчихж байгаа хуулийн өөрчлөлтөөс та юу хүлээж байгаа вэ? Юу хүсэж байгаа вэ? Ер нь дэлхийн боловсролын чиг хандлагатай нийцэж чадж байгаа юу? Таны хувьд одоо хуулийн төсөлтөд танилцаад өнгөрсөн 7 хоног тэлэлцүүлэг өрнүүлсэн шүү дээ, тийм үү? За бас энэ хууль маань бас шинжлэхдгээд ингэ шинжилсэн найруулга хийх гээд олон нийтээр хилцүүлж байгаа маш их сайшаалтай. Тэгээд манай боловсролын яамнаас бол 21 аймаг даяар тийм ингэ хилцүүлгүүд явуулж байгаа. Тэгээд энэ хилцүүлгүүдийн хин оролцож байгаа гэхээр голцоо нөгөө манай салбарынхан тийм сургуулийн захирал багш нар ингээ оролцоо явж байгаа учраас яг одоо юу гэдгийг бүх нийтийг оролцоо гэдэг зүйл бас аюу чухал. Нэлээ олон хүнийг оролцуулж энэ хуулинд зөв зөвтэй саналуудыг одоо оруулах зорилгоор олон нийтийн хилцүүлэг 4-7 хоногт явуулсан. За эндээс бол нэлээд олон одоо саналуудыг бид нэр гаргаж тавьж тэгээ энийг бол боловсролын яамд одоо уламжилсан байгаа. За ер нь бол одоо энэ хуулиас бид нэр яг юу хүсэж байна вэ гэхээр хамгийн одоо чухал зүйл бол ерөөсөө энэ боловсролын байгууллагын бие даасан байдал. Тэгээ өнөөдөр бид нэр 30 жил одоо Монгол улс арчилсан нийгэм тий арчилсан улс болсноос хойш 30 жилийн хугацаанд бид нэр ихтэй сургуулиудаа одоо бие даасан өөрийн удирдлагатай болгоё гэж хүчнэн олон жил ярьсан. Гэвчих одоо хуулинд бол энэ асуудал бол ерөөсөө шийдэгдэхгүй зүгээр нэг тунхаг чанартай явсаар ирсэн. За энэ удаагийн одоо энэ бие даасан бус байдал нь одоо боловсролын чанарт яаж нөлөөлдөг? Ер нь бол бие даасан бус байхаараа зэрэг нөгөө л хуучны социализмын юм, коммунизмын үе шиг дээрээсээ юм хараад нөгөө дээдл нь юм хэлэхгүй бол доотл нь одоо ингээд юм хийчихдаггүй ийм л байдалтай байгаа даа. Өнөөдөр төрөөс одоо захиргааны томилчийн төрөөс одоо оролцоотой нөгөө удирдах зүйлд нь байж шин. Тэгээ ингээд явчихар зэрэг нөгөө улс чинь яг одоо шийдэлтэй одоо өөрсдийнхөө одоо яг сургуулийнхаа бие дааж шийдвэр гаргах биш илүүтэй нөгөө улс төрийн одоо томилгоотой улсуудын тэр одоо нэгдүгээрт нөлөөнд нь хатах ийм одоо эрсдэл яг өндөртэй байгаа. Тэгээ яг 30 жилийн хугацаанд манай ихтэй сургуулиуд хөгжихгүй өнөөдөр сул байгаагийн шалтгаан бол ерөөсөө энэ засаглалтаа маш их холбоотой. Бид нар одоо энэ хуулийн шинжилсэн найруулгыг харахаар зэрэг үзэл баримтлал дээр бол ихтэй сургуулийг бий даалгая тий, уструуд одоо хараатай бос одоо болгоё гэдэг. Өдөржингийн мэрит зарчмаар сонгоё гэдэг. Ингээд маш сайхан ийм тунхтын чанартай зүйлс маш их байгаа. Ер нь бол өмнөх хуулиуд дээр ч гэсэн энэ ингээд л явсаар ирсэн. Гэтэл бид нар 10 жил энэ төслийг хэрэгжүүлээд байхад бидний засаглал өнөөдөр одоо нөгөө л одоо хуучин байдлаар байж байгаа юм л да. Ерөнхий хуулийн 39-ний 1 заалт бол хүн ингээд жирийн одоо юу гэдэг нь манай салбарынхаа уншаад бол энийг бол нэг тэгж онцолж ууж харахгүй байгаа. Гэтэл энэний цаатал яг юу гараад байна вэ гэхээр ерөөсөө одоо өнөөдөр бол улс төрийн томилгоогоор захирлуудыг томилж байгаа. Ихтэй зурлын захирлыг. Тэгэхээр энэ 39-ний 1 заалт дээр юу гэж байна вэ гэхээр үүсгэн байгуулагчийн томилсон захирал одоо эрхлэгч удирдана гэж байна. Тэгэхээр үүсгэн байгуулагчийг хин бэ гэхээр зэрэг төрийн сургуулиудын төрийн өмчит сургуулиудын хувьд бол төр маань өөрөө одоо үүсгэн байгуулагч байгаа шүү дээ. Тэгэхээр төр гэдэг маань өөрөө улс төрийн намууд энэ чинь одоо удирдах явж шүү дээ. Тэгэхээр тэр болгон дээр захирлууд томил одоо өөрчлөгдөн тэр болгон дээр одоо нөгөө сургуулийн захирал одоо удирдлагууд маань солигдно гэдээ ингээд устраас хараат болчихдог байхгүй. Тэгэхээр 39-ийн 1 заалтыг бид нар бол зайшгүй өөрчлөх шаардлагатай. Хин захирлыг томилох вэ гэхээр бусад дэлхийн одоо шилдэг ихтэй сургуулиудыг захирлыг хин томилж яах вэ гэхээр ерөөсөө удирдах зүйл нь буюу өөрийн удирдлага тийг сургуулийн өөрийн удирдлага гэдэг зүйл бол удирдах зүйл юм аа. За нэг асуулт өөрчлөгдөв. Ундрам гүшүүн тавь. Ер нь одоо манай Монгол улсын боловсролын систем, боловсролын чанар муу байгаа гэдэгтээ бол бид одоо зүү ясаар хүлийн зөвшөрдөг штэ. А гэхдээ ер нь энэ боловсролоороо бид нар дэлхийдээ жишгэд хаана явж байгаагаа яаж тодорхойлдгийг, а хуулаа өөрчилснөөрөө энэ боловсролын чанар өөрчлөгдөж чадах уу? Ахиж чадах уу? За ер нь ал төрийн үүрэг бол бүх нийтэд хүүхдүүдтэй бид нар тэгш хүртээмжтэй чанартай боловсрол олох юм үүрэгтэй. Одоо аль нэг сумын аслагдсан сумын хүүхэд ч бай, гэр хорооллын ч бай, байшин хорооллын ч бай хүүхэд чанартай хүртээмжтэй боловсролыг олох хэрэгтэй. Тэгжээж одоо амьдралын тэгш гарааны боломжийг бид нар хүүхдүүдтэй олгоно гэсэн. Хуулиа бол тий, яаж тэр 7 буудлын одоо хүүхдэд Батад за эсвэл одоо тэр Дорногов аймгийн тий хүүхдэд адилхан тийм боловсрол
чанартай босрал болохгүй гэдгийг л бид нар маш сайн бодох ёстой хууль дээр. Энрүүгээ чиглэлээд бид нар одоо төрийн байгууллал, засаглал, за тэгээ цааш нь багшийн хөгжил, мөн одоо энэ босралтын чанарын үнэлгээ, хөтөлбөр, агуулга хэмжлэлийн зүйлүүдэд чиглүүлэх ёстой. Тэгэхээр хууль маань их зүв байж ийж энэ одоо үнд суурь нь тавигдана гэж бодож байгаа. Агуулгын хөтөлбөрийн хувьд хэд бид нар тогтвортой байх ёстой, байн жил болгоно, нэг нам гарч ирээд өөрчлөлт байж болохгүй ч гэдэг юм ингээд ийшээ хууль маань чиглэх ёстой гэж бодож байна. Тэгээ түрүү манай орхон судлаачийн бас хэлж байгаа засаглалын асуудал, энэ бол хамгийн их ихтэй төрийн ихтэй сургуулиуд дээр яригддаг. Би өөрөө нэг Монгол Улсын их сургуульд бас олон жил ажилласан хүний хувьд одоо дээд сургуулийн хувьд төрийн энэ сургуулиуд маань өөрсдөө захирлаа мэрэг зарчмаар сонгодог байх хэвээр. Энд их сургууль гэдэг бол өөрөө тийм академик эрх чөлөөтэй, өөрийн гэсэн академик ёс зүйтэй юм бие даасан байгууллага. Тэгээд тэрүүгээрээ ингээд хөгжөөд явах хэвээр гэж би бол үздэг. Тэр өнөөдрийг хүртлэх манай боловсролын систем чанаргүй, боловсрал маань өөрөө ер нь чанаргүй байсан нь хуультай холбоотой юу? Мэдээж хуультай бас нэлийн холбоотой гэж би үзэж байна. Хөтөлбөр ин байн хуулиараа солиод идэг, захирлын ингэж тамилна, тгийж тамилна гээл те. Бас хуультай бол маш их хэмжээний холбоотой. Тэгээ түр бас галааг шилж ин л та. Нэг ангид бид стандарттай хэвчээ нэг ангид 40-оос олон хүүхэд байхгүй ч гэдэг юм те. Өнөөдөр бол зарим сургуулиуд бүр 3 ээлжээрээ ингэ хичээлээ явж штэ. Нөгөө багш чинь те 45 минутанд 60 хүүхэдтэй харьцчихдаггүй. Тэгэхээр хуулиар бид нар зохицуулах ёстой маш олон заах бол байгаа. Үнэлгээний тухайд бол бид нар одоо эрх жилийн төсөвт одоо PISA үнэлгээгээд PISA үнэлгээний системийг нэвтрүүлнэ гэж төсөвт мөнгө тавьсан байгаа. Тэгэхээр энүүгээр хүүхдүүдийнхээ чанарыг бид нар үнэлнэ. Одоо ер нь яг хаана явж байгааг яаж үнэлдэг? Одоо бол босролын үнэлгээний төвдөр тодорхой хэмжээний за элтийн ерхий шалгалтаар үнэлж чинь за дээрэс нь босролын хүрээлэн дээр одоо төврийн байдлаар өнгөрсөн одоо Баатар Билэг гишүүн сайд байх үедээ бас үнэлгээ хийсэн. Тэгээд бидний бодсноос бол маш муу чанартай гарсан. Тэгээд бас хоорондоо ялгаатай одоо ховын сургууль бол арай өндөр төрийн сургуулиас тий арай өндөр чанартай хүүхдүүдийг бэлтжиж байгаа нь тэрүүгээр харагдсан. Дээрээс нь аслагдмал сургуулиуд болон энэ гэр хорооллын сургуулиуд бол илүү одоо чанар муутай нь харагдсан байгаа даа. Тэгэхээр одоо бид нар тэр PISA үнэлгээг бүр олон улстай жишиж эхэллээ шүү дээ. Тэгээд тэн дээр бол би сайн үр дүн эхний ээлж. Тэр ямар ч үс эхний ээлж нь хуулаа өөрчлөө сайн хувь батлагдчих юм бол чанарт нөлөөлнө гэж үзэж байна тийм ээ. За дамтны гүшүүнээс асууя. Энэ манай боловсролын хуулийн одоо батлах процесс маань өөрөө яг энэ хууль батлах процессын дагуу явж чадчихаа юу? Яг хоо асуулт чи яг нин үгүй хэлэхэд нээлттэй хилцүүлэг их богн хугацаанд явж гин. За энэ ажлын эсгүүдэд орсон судлаачдын үзэл оо зөвлөгөөг авахгүй байх гэсэн шүүмжүүдийг бол олон судлаачдаа сонссон. Тийм, хууль биш үү те. Хууль батлагдах процесс өөрөө хуультай. Журамтай. Тэгээ тэрний ха дагуу явж байгаа. А хэрвээ тэр журам дүрм зөрчигдвэл одоо бид нэр цэц төр ч юм уу те хаа чи ингээд энэ хууль гацна. Яаман дээрээ урчилсан одоо энэ төслөө бэлэн болгоод Монголын засгийн газарт өгнө. Засгийн газар тэнд хилэлцээд бас одоо дахиад засгэх юм бол буцаана, эсвэл оруулнаа гэх юм бол тэндээ өөрчлөлтүүдийг оруулаад их хурлд өргөн барина. Их хурлд өргөн баригдсныхан дараа ажлын хэсэг байгуулагдана. Ажлын хэсэг доороо дид ажлын хэсэгтэй байна. Ингээд тэр нь хилэлцэгдэжгаад байнгын хороодоор орно. За байнгын хороодоор орсны дараа нэгцэн чуулганаар орно. Яг явж байгаа. Тэгэхээр энэ удаа дээр бол ажлын хэсэгт орсон судлаач мэрэгжилтнүүдийнхээ одоо энэ санаа судалгааг бол сайн тусгаж чадж байгаа юу? Тэрэн дээр биш үү? Нэг ийм асуудал байгаа. Юу гэхээр одоо энэ удаагийн боловсролын багц хуулийн хилцүүлэг засгийн газарт өргөн баригдахаас өмнө хилцэгдэж гин гэдэг нь бол их том давуу тал шүү. Ер нь өмнө ийм хилцүүлэг байж байгаагүй. Эцсийн байдлаар ямар бүтээгдэхүүн гарахыг нь бол одоо бид нэр хүлээж байна. Тэгэхээр явдаг замынхаа дагуу л явж гин судлаачдын дүгнэлт, байр суурь одоо хүсэлт тэр зүйлсүүдийг бол мэдээж авахын аваад авахгүйг нь авахгүй ажлын хэсгүүд дээр явж явах хэвээр. За улсын хурал дээр орж ирээд ажлын хэсэг одоо орно. Ажлын хэсгийн гишүүний хувьд эсвэл одоо ахлагчийн хувьд ингээд орохоор бол мэдээж судлаачдтай дахин хэлцүүлгүүд хийх. Таны яриад байгаа нэг хууль тогтоомжийн тухай хууль шин. Тийм, хууль тогтоомжийн тухай. Тэрний нэгдүгээр нь судалгаа их сайтай байх хэвээр. Одоогийн хууль яагаа болохгүй байгаа юм. Тэр судалгаа сайн ойлгохгүй. Хоёрдугаарт энэ багц хуулийг өргөн барьж байгаа бол одоо
боловсролын ерөнхий хуулийн үзэл баримтлал нь байгаа даа. За сургуулийн өмнөх бага боловсролын дээд боловсролын гэдэг ирэхээр тус тусдаа үзэл баримтлалтай байх хэрэгтэй. Тэр үзэл баримтлал нь хаана байна гэдээ бид нар жишээлэл нэхэд энэ маань нөгөө энэ хууль яг зөв хараа гол нь галаа огшоо энэ дээр ямар асуудал байгаа гэж би хүртэл одоо боловсролын яамны одоо засгийн нөхцөлтэй бол хилээд байгаа байхгүй. Төслөө эцсийн байдлаар өгөөч гэхээр яг сайн хариултыг хэлж байгаа. Бас зөвд байгаа даа. Юу гэхээр бүх талаас нь сонсоё. Бүх талаас нь авъя. Одоо бол биш. Тэ сонсож байгаа. Үнэхээр сонсож байгаа. Үнэхээр асар их санал байна. Харин тусах уу гэдэг нь өөрөө. Тусах уу гэдэг бол дараачийн асуудал. Яг зөв. Яаж батлах уу гэдэг бол бүр бидний асуудал болоод өөрчин. Тэ мэ. Тэгэхээр өөрчилсөн байдлаар танаа тусахгүй гадаа ирэл бас гэж байна. Тэ бас асуудал үүснэ. Тэгэхээр танаа телевиз хүртэл энэ нэвтрүүлэг хүртэл энэ асуудлыг ярьж байна гэдэг өөрөө бас нэг хөв нэмэр واخхой. Тэгэхээр бид нэр энд оролцож байгаа нь бас нэг хөв нэмэр. А за ойлголоо. Тий. Эцсийн дүндэл хуулиндаа л энэ оо хамгийн сайн үзэл баримтлал зөв заалтыг л тусах нь л чухал байгаа юм л да. Тий. Тий тусахгүй байна гэдэг тий комментиг авсан болохоор асууж байгаа. А хоёрдугаарт бид нар дэлхийд үйлчлэх чадвартай Монгол хүн бэлтгэсэн таахгүй. Тэр Монгол хүн бэлтгэхтэй тэр уг суурийг бид нар өөрсдөө боловсруулж чадчихаа мó. Харин тэрэн дээр л асуулт байгаа да. Багшийн цалин өсөх шүү дээ. Нийгэм багшлсан хүний амьдрал боломж байгаа мөн. Байлгүй байх юм байна, байлгүй байх юм байна. Байх шүү дээ. Бага. Нэг сургуульд нь л нэг тэрбум. Энэ сургуулиудад нэг хэдэн тэрбум бүгдэг гэж байна. Энэний би дуусчихэдгүй би таны дундэр ороогүй шүү дээ. Юу хэлтэлэн гэж судалгаатай ярьмаар юм. Өөр судалгаатай ярьж байгаа. Ерөнхий боловсролыг үн төрлөөргүй эзэмснэ. Тэгэхээр ерөнхий боловсролын сургуульд төр төлбөр авч болохгүй. Төлбөр авахгүй байна гэдэг чинь хувийн сургууль байхгүй гэсэн үг. Хувийн сургууль байдгаараа бай төлбөр ав. Төлбөр ав. Амгагүй танаар бол чөлөөтэй. Танаас би нэг ганцхан юм асуучи. Та ингээд төрийн төсвийн мөнгөөр энэ гурван сургууль хийц. Төр өөрөө төсвийн мөнгөөр ийм ялгаатай сургуулиуд хийж болж байгаа юу? Боловсролыг зүгээр л мөг гэж хардаг. Тэгээ зүгээр худлаа хөтөлбөр хийгээл тэрийгэ зараад оюутнуудын төлбөрийг баг ингээд бараа шиг төвшиг сумын хөөхөд тэрийг хүртэх хөстөө мөнгөө одоо өөрт нь нэг төгрөг арай илүү ногдох хөстөө байтал тэр нь одоо энэ Кембриж руу орж байгаа учраас тэрийг эсэргүүцээд байгаа. Дамдны бит хоёрын зорилго бол нэг. Баярхаж гайхуулсандаа хүүхдийнхээ сургалтын төлбөр бүх мөнгөө авааш тавьдгүй байхгүй да. За, ер нь явж явж одоо ингээ хуйлаа өөрчлөөд ч тэр хамгийн гол нь боловсралтыг чанартай хүрэхэд л бидний одоо боловсралтын гол зорилго штэ тийм ээ. Тэгэхээр боловсралтын чанар дээр одоо хамгийн хойшин татчаа зүйл магадгүй хөтөлбөр байх гэж удаад байна л да. Тэр манай ер нь одоогийн хөтөлбөр яаж батлагдаад тэр нь яг энэ олон улсын жишэгт хүрч чадчихаа юу? Тэг байнгын солигдоод байдаг энэ тал дээр. Ер нь зүгээр хуулийн дээр би тэр хэлчихээс хөтөлбөрийг 10 жилд нэг солино гэж хуулийн дээр заасан багс. Тэрийг 10 жилд хүрж болохгүй гэдэг тийм хууль байвал энэ чинь хинт дуртай улс төрийн нам ч юм уу хүн солигдоо тийм нэг хүн сайд болон готал өөрөө шинэ юм хийх гэхэл хэрэгж өөрчлөх гэдэг юм л да гэдэг асуудал байгаа. Тэгээ одоо тэгж хуульчилж өгөөд дотор нь тэгээ хуулаа хөтөлбөрийг хэрэгжүүлэхин тулд яах юм гэвэл нэгдүгээрт нь хөтөлбөрөө гаргацсан бол юугаа хий. Судалгаагаа хийчээд нэг жил үгүй багш нартаа энэ хөтөлбөр орох гэж саналын хууль хилцэж байгаа шиг яг хөтөлбөр ярих юм бол багш нар маш их дуу хоолойгоо сонсгоно. Тэрийг авд засна. Тэгээ бэлтгэлээ хангана. Хөтөлбөр өөрчлөгдөнгөө сурах хүч өөрчлөгдөх ёстой тий. Нөгөө цаг нь өөрчлөгдөх ёстой. Багшийн оронтой өөрчлөгдөх ёстой гэд зөндөө юм гарна. Тэр бүгдийг хангаж хагаад хөтөлбөрөө зарснаас хойш 3 дахь жилээс хэрэгжүүл. Тэгээ тэр нь айн бүхтэй 10 жил явъя гэд зүгээр ингээд нэг л энэ хууль нь нөгөө нөлөөлдөг нь энэ гэж харж байгаа. Тэр 10 жил явсан хөтөлбөр хоцрогдохгүй юу цаг үе? Гайгүй. Ер нь тэгэл алсаа харж л явна шүү дээ. Бид нар бол одоо ялангуяа энэ ковид энтер дээр бид нарын захим орж игэн хөтөлбөр төр барих зарчмууд айгүй сайн барьж гисэн. Сонголттой байх хэрэгтэй. Тэд бид нар чинь нэг юм тулгаад байгаа. Тэгш байлгана гэдэг ингээд нэг тулгачих гээд байгаа. Тулгаж байгаа юм би. А нөгөө талаас их уян хатан байх хэрэгтэй. Сургуульд өөрт нь мэдлийг бас өгж явах хэрэгтэй. Тэгэхгүй бол нөгөө ахлах сургуульд тэдний хичээл заавал үзнэ гэдэг. Нөгөө хичээлэр одоо орос хэл заавал үзэн шүү гэдэг. Одоо өнөөдөр орос хэлийг заавал үзүүлж яах гэдэг. Итгэ тэр хөтөлбөр дотор байдаг заавал үзэх цаг бид нар бол хоёр дахь нь Япон хэл үзүүлж гээд бид нар хос хэлтэй болъё гэдэг сургуулиудаа явах энэ гээд ер нь бол би хөтөлбөр дээр хамгийн чухал юм бол бид нар эхлээд дотоодынхаа үндэсний хөтөлбөрөө босгож ирэх хэрэгтэй. Монгол хүнээ гэдэг энэ дотоод юм одоо дотоодоо босгоогүй байж юм гадагшаа арга. Манай сургууль бол одоо шинэ Монгол сургууль те. Тэгээд энэ сургууль маань өөрийнх нь хөтөлбөр нь бол ерөөсөө л Монголын үндэсний цөм хөтөлбөр дээр явдаг. Монгол хэлээ бид нар 5 дугаар ангиас заа гэт ихлэн нэгдүгээр ангиас англи хэл заахгүй сур. Гэтэл нэгдүгээр ангиас англи хэл зааж байгаа сургууль зөндөө бай. Кембрижийн хөтөлбөр явж байгаа
улсын болон төрийн сургуулиуд ингээд зөндөө байж байна. Хувийн сургуулиуд зөндөө байж байна. Тэр тишг энэ төрч ингээд тэр тишгүүдийг ингээд олон улсын хөтөлбөрийн төрөй тогтоогоод гараад ирсэн байгаа л да. Тэгээ энэ дээр бол одоо тэр тэргүүн дуршлагуудыг тий да өөрө Кембрижийг судалсан уу мэдсэн үү гэж нэ одоо орчлын сургууль дээр яаж хэрхэн хэрэгжиж ирсэн ямар их зардал гардаг энэ төр нь бол их тодорхой байгаа л да. Тэгээ өнөөдөр бид нар өнөөдөр үндэсний маань дотоодын маань хөтлөөр босч ирээгүй байхад бид нар өнөөдөр гадагшаа ярих уу гэдэг асуудал нэгдүгээр тавигдаад байгаа. Тэгээ энэ хөтөлбөр дээр зөвхөн сургууль ярмаар гэнэ. Гэхдээ мэдлэг ярмаар гэнэ. Мэдлэгийн хөтөлбөр. Энэ дэр сэтгэлийн хөтөлбөр гэж байгаа хэвээр. Биеийн хөтөлбөр гэж байгаа хэвээр. Биеийн боловсрол сэтгэлийн. Тэгээ энийг гээж ерөөсөө болохгүй. Бид нар Еш гэдэг хөтөлбөрийг бэлтгэх гээд яваад тэр нь бодо бүр сүдрэг Еш гэдэг маань элсдийн ерөнхий шалгалт. Тэр маань сүлдө бүр хазаагаад ахлах ангид орж ирвэл нөгөө бараг 10 дугаар ингээ 11 дугаар ингээсэн чи ямар ямар хичээлээр элсдийн ерөнхий шалгалт хөөгөө тэр 3 өнгөд бараг тэр 3 хичээлийн зөвхөн үзүүлээд дуусгах гэж бэлцэрээ га таарах гэдэг. Тэгээ нөгөөдөө амжилт дээр гарахаар болохгүй шүү дээ ерөнхий боловсрал. Тэгэр бид нэр тэр биш нөгөө хүүхдэд хичээлээс гадуурх үйл ажиллагааны хөтөлбөр тэр нь сэтгэлийн хөтөлбөр гэж байх хэвээр. Тэрийг ингээ гаргацсан би жишээ нь өөрөө манай сургууль 20 жил болсон сургууль. Би Японоос одоо ганц сурж ирсэн юм маань энэ л дээ. Тэгээд манай шинэ Монголын хүмүүс тэгдэв. Өө шинэ Монголд орчиход бас зөв хүн бол төлөвшдөг юм аа гэв. Хичээлээс гадуурх үйл ажиллагааны хөтөлбөр гэдгийг оруулж өгье. Уян хатан сонголттой тэрэн дээр нь бүр цаг төлөвлөж өгье гэдэг юмнуудыг бас хэлж байгаа. Тэгэхээр энэ талаас нь тэгээ биеийн гэдэг бол хүн ирүүл байх хэвээр. Зөвхөн хөдөлгөөн байх. Хөтөлбөр гэдэг чинь одоо яг ийм орс хэлний хичээл тетэн цаг үзэн эргэншлийн хичээл гэдэг. Манайх зөвхөн тэрийг ойлголт байл та карикулум гэдгийг. Гэтэл тэр дотор нь юу үзэх вэ гэдэг агуулга нь бас орж байгаа юм. Бас орно. Тэгэхээр тэр нь бол зүгээр 3-1 юм а гэж ачаалуулгахгүй бол зөвхөн тэрэн дээрээ яриад ингээ яваад хэр нөгөөдүүлэг хаяад хахаар өнөөдөр ёс зүг үү. Яа ойлголоо цаг болчлоо. За хөтөлбөрийн тал дээр ахаад танаас тодруулж асуу. Ер нь одоо юу ямар ямар хичээлийг хэдэн цагаар байлгах вэ гэдгийг бол мэдээж тусах ёстой. Цаг үеийн өөрчлөлтөд агаад гэж нэ. А мөн нөгөө агуулга яг олон улсын чиг хандлагт хүрсэн эсвэл амьдралд нь одоо ингээ одоо хэрэг болох үед тийм агуулгатай хөтөлбөр байж чадтыг одоогийн хөтөлбөрүүд энэ хөтөлбөрүүдээ ингээд сайжруулахын тулд яаж анхаарах юун дээр анхаарах ёстой хин тэрийг боловсруулах вэ? За баярлалаа сайхан асуулт байна. Тэгэхээр хөтөлбөрийг ярихын тулд бидний түрүүний нөгөө анхны асуулт болох нөгөө боловсруулалтын зорилго гэдэг юм руу гарчна. Тэгэхээр өнөөдөр Монгол улс хаашаа явах гэж байгаа? Боловсруулалтын зорилго чи өөрөө Монгол улсын өөрөө хаашаа явахтайгаа шууд одоо холбоотой гэсэн. Тэгэхээр Монгол улсын өөрийнх нь зорилго хаашаа явах гэж байгаа гэдэг зорилгыг бид нэр үндсэн хуулиас л харна тий. Үндсэн хууль дээр бол Монгол улс хүмүүнлэг нэг одоо иргэний арчилсан нийгмийг байгуулна гэдэг тийм зорилготой байна шүү дээ. Тэгэхээр зэрэг тэр хүмүүнлэг одоо иргэний арчилсан нийгмийг байгуулахын тулд манай боловсролын зорилго төрлөө үйлчлэх ийм л ерөөсө гол суурин тийм ба. Тэгэхээр хүмүүнлэг гэдэг чинь ерөөсө тэр төлөвшил, ёс зүй, одоо тэр бүх төрлийн юм хилчиж байгаа тийм. Арчилсан гэдэг чинь одоо ялгуурлалгүй эрх тэгш байх энэ бүх зүйлийг чи хилээд өччихө. Тэгэхээр манай боловсролын одоо хуулийн зорилго дээр бол яг энэ үндэснийхээ зорилготойгоо уялдаж тавигдсан зүйл байхгүй. Ерөөсө манай энэ боловсролын хуулийн зорилго юу вэ гэдээ харсан чинь ерөөсө энэ боловсрол дотор оролцож байгаа одоо оролцогч талуудын харилцааг зохицуулна л гэсэн ганцхан үгэлб байна. Тэгэхээр энэ хуулийн зорилго чинь маш том одоо зорилготой байтал улс нийгмийг авч явах тэр одоо чухал зүйл рүү хөтлөх ийм хууль байтал зүгээр л нэг хүмүүсийн хоорондын харилцааг зохицуулдаг нэг иргэний хувь шиг л юм л тавьсан байгаа даахгүй. Тэгэхээр бид тий ядмаг. Тэгэхээр зэрэг бид нар нэгдүгээр агуулга маш өндөр одоо ач холбогдолтой одоо өндөр хэмжээнд авч үзэх хэрэгтэй. Дараад нь боловсролын хууль бол өөрөө энэ одоо тэр үндсэн хуулиас үндслээд яг монгол хүн хин бэ гэдэг асуулт руу очиж байгаа. Хөтөлбөрийг бид нэг боловсруулахын тулд монгол хүн хин бэ гэж. Хөтөлбөрийн боловсруулалт бол хэзээ эхэлдэг вэ гэхээр хэрэгжүүлж эхлэхээс өмнө 10 жил юм уу? Тэрийг боловсруулна, тэрний стратеги гаргана, тэгээд лаборатори сургуулиудаараа хэрэгжүүлж үзнэ. Хэрэгжүүлж үзсэн туршлага тий. Туршлагаа одоо гаргаж ирээд тэгээд багш нараа бэлдээд энэ бүх процесс чинь маш удаан процесс байхгүй. Тэгэхээр ингэж улс сууртай судалж, судалгаан дээр үнэлцэлж хөтөлбөрийг хийх хэрэгтэй. Гэтэл манай хөтөлбөрүүд яаж яах вэ гэхээр нэг улс төрийн нам гарч ирлээ. Оо хөтөлбөрөөс одоо өөрчлөлт яам дээр юм судалгаачдын хэдэн баг бүгд ажлын хэсэг гаргаад тэгэл ажлын хэсэг гаргаад тэгэл нэг жоохон юм өөрчлөл тэгээд нөгөө багш нарт чинь ямар ч бэлтгэх хугацаа өгөхгүй баг юм ингээл авчиад өгчдөг. Авчиад өгчдөг. Тэгэнгүй чинь нөгөө багш нар чинь өөрхий яа заахыг нь өгөөг байгаа шүү дээ тий. Тэгээд нөгөө яриаг байгаа шүү. Тий, тэгээд нөгөө текст одоо нөгөө сурах бичиг гэдэг зүйл нь бол ингээд бас бараг л одоо нэг бараг нэг хувь хүмүүс шахах хүмүүс ингээд сургалтын одоо юу тий сурах бичиг ингээд биччихдэг. Тэгэхээр энэ асуудлууд чинь ингээд ямарч уялдаа холбоогүй. Ерөнхийдөө яг боловсролын салбарыг мэрэгчлийн хүмүүс авч чадахгүй байгаа өнөөдрийн энэ байдал.
тэр нөгөө устроос хараат байгаагийн байдлыг чинь өнөөдөр одоо энэ үр дагавар нь ингэж гарч байгаа юм. Ер нь хөтөлбөр гэдэг чинь өөрөө энэ дээр нэг юм хэлчихэх үү. Хөтөлбөр гэдэг чинь өөрөө яг сургалтын байгууллагын технологи байхгүй юу? Одоо энэ бүтээгдэхүүнийг хийж байгаа хамгийн гол нарийн технологи гэж байгаа шүү дээ. Яг тэр чинь одоо манай хөтөлбөр гэсэн үг. А тэгээд өнөөдөр бол хөтөлбөр маш чухал. Ягаад гэвэл нэгдүгээрт ажилтны 4-р хувьсгалын 90 үе. Дэлхийн нийт өөрчлөгдөж чинь энэ одоо шинжлэх ухаан дээр суурлаад урд өмнө байгаагүй мэрэгжлүүд шинээр бий болж байна. А зарим мэрэгжлүүд одоо ирээдүйд огт хэрэггүй болно. Тэгэхээр тэр хэрэггүй болж байгаа мэрэгчлийг эзэмшсэн хүн бол ирээдүйд арай өөр мэрэгчл эзэмшихгүй л болохгүй. Насаараа бид чинь хүүхдүүд маань одоо ажлын байртай, өөрийгөө тэжээх чадвартай, за бүр сайнаар ярил ажлын байр бий болгохтой хүмүүс болох ёстой шүү дээ. Нийгмийн эдийн засгийн төвтэй оролцдог, за тэгээ нийгмийнхаа асуудлыг шийддэг, бодлого боловсруулдаг хүмүүсийг бэлтгэх гээд байгаа шүү дээ. Тэгэхээр одоо энэ хөтөлбөрийг бид нар одоо маш сайн судалж ийж гарах хэрэгтэй гэж байгаа. А хоёрдугаарт бид нар дэлхийд үйлчлэх чадвартай Монгол хүн бэлтгэх хэрэгтэй байхгүй. Бидний давуу тал бол бидний Монгол хүн гэдэг л давуу тал. Тэрнээс би хичнээн сайн англиар ярьдаг байгаад тэр англи ус надаас илүү англиар ярьдаг хүн байж л байгаа. Тэгэхээр миний давуу тал бол миний Монгол хэл, түүх, соёл байхгүй. Аха. Одоо энд ингээд хууль боловсруулдаг хүмүүс нь дэлхийн иргэн бэлтгэх хөтөлбөртэй байя гэж байна. За таны хувьд бол ингээд Монгол хүн бэлтгэх хөтөлбөрөө ингээд эхлээ тодорхойлох хэрэгтэй гэдэг. Тэгэхээр энэ хоёрын уялдааг нийцүүлээд өөрөө ийм Монгол хөтөлбөр, Монгол хүн бэлтгэх, Монгол иргэн бэлтгэх тэр агуулгаа өөртөө бид нар тодорхойлж чадчихамоо? Тодорхойлж чадчихамоо? Дэлхийд өрсөлдөх чадвартай Монгол хүнийг бид нар. Тэгэхээр тэр Монгол хүн бэлтгэхтэй тэр уг суурийг бид нар өөртөө боловсруулж чадчихамоо? Харин тэрэн дээр л асуулт байна. Өнөөдөр бид нар ерөөсөө тэр уг суур судалгаа байж ч тэрн дээрээ үнсэж хөтөлбөр хийх байтал ерөнхийдөө ингээд ирээвэр хураавар нь ерөнхийдөө нэг юм хэлбэр төдий өөрчлөлтүүдийг хийгээд яваад байгаа байхгүй. Тэгээд сүүлийн 30 жилд яагаад манай хөтөлбөр ингээд богн богн хугацаанд өөрчлөгдөөл олигтой үр дүн гарахгүй байна уу гэхэд судлаагүй, судалгаа байхгүй байна. Одоо дараагийн бид нар ийм байдлаас одоо бид нар одоо цаашаа үржилүүлэхгүй тул өнөөдөр судалгаагаа эхлэх хэрэгтэй. За судалгаа бол түрүүчийн бас сайн одоо судалгаанууд явагдаж эхэлжлээ. Тэ соёл урлагийн их сургуулиас Монгол хүний үнэт зүйл гэж юу юм гээд тодруулсан байна. За энэ боловсролын хүрээлэн дээр бол бас нэг Монгол хүүхдийн чадамж гээд тэ тоонд загвар гээд бас ингэдэг нэг юм жижигэн судалгаанууд хийгдэж байна. Тэгэхээр бид нар энэ хүмүүсийн хийцэн судалгаа ер нь бол боловсрол судлаач нарын тоо маш их байгаа. Монголд ер нь боловсролыг судалдаг судлаач нар бараг ихэнх хувь шүү маш олон. Энэ олон судлаач нарын тэр хүчийг базж тэ нэгтгэж бид нар энэ зоригтой юм руугаа тэмүүлэх хэрэг одоо чиглүүлэх хэрэгтэй байхгүй. Гэтэл одоо нөгөө судлаачд нь хөрхи хаана оролцохоо мэдэхгүй. Сая бидний энэ хилцүүл хийх гэж хаад Японы тэр Японд байгаа одоо боловсрол судлаачд нэгдээд айгуу сайхан юм саналыг тий одоо хуулийн төсөл дээр маш гоё саналыг явуулж байгаа байхгүй. Тэр хүмүүс яг судалгааны үндэстэй бусад орнуудын хуулийг судлаад ингээд ирүүлж ин л та. Тэгэхээр бид нар судлаачдынхаа үгийг сонсох хэрэгтэй. Нэгдүгээр бас нэг чухал юм байгаа. Ерөөсөө хөтөлбөр боловсруулалтын менежмент буюу хөтөлбөрийн удирдлага гэж бүхэл бүтэн ухаан байна. Таны хувьд одоо боловсролын салбарт ажиллаж байгаад гишүүн болсон. За тэр дундаа ихтэй боловсролын байгууллагад ажиллаж байсан. Тэгэхээр ер нь одоо боловсролын тэр чанартай боловсролын үр дүн яг юун дээр гарах ёстой? Эдийн засгийн агуулгаараа бол тухайн бизнесийн байгууллагад очиж байгаа боловсон хүчний бүтэмжээр гарах ёстой гэж зарим бизнесийн байгууллагынхаа хэлдэг шүү дээ. Тэгэхээр тэгж ярих юм бол ерөөсөө тэр амьдрал, ажил, бизнес дээр хэрэг болох үйс ур чадварыг заах ёстой юм шиг тийм ээ. Тэгээд одоо ихтэй сургууль төгсөж ирж байгаа оюутнууд, залуучуудын одоо чанар бол муу байна гэж маш олон бизнесийн байгууллагын ажил олгогчид хэлдэг. Тэгэхээр ер нь энэ боловсролын үр дүн юун дээр яаж гарах ёстой? За энэ боловсролын үр дүн бол Монгол улсын ажил дээр амьдрал дээр яаж хэрэгтэн? Монгол улс одоо нийт Монгол улсын энэ боловсролын үр дүн бол Монгол улсын хөгжлөөр хэмжигдэн. Тэгэхээр энд бол мэдээж одоо тийм манай дотоодын нийт бүтээгдэхүүн өсөж явах хэвээр. Цаа Монгол улсын шүү дээ. Тэгээд эдийн засгийн өсөлт байх хэвээр. Дээрээс нь дотоод одоо энэ нийгмийн харилцаа маш шударга зөв байх хэвээр. Авлигын индексээрээ бид нар дээшлж явах хэвээр. Тийм үү? Хүний хөгжлийн индекс нь дандаа дээшээ байх хэвээр. Хүмүүс нь урт насралтай, боловсралтай, тий? Ажлын байртай байх хэвээр. Гэт энэ одоо улс орны хөгжлүүдийн хэмжээтэй индексүүд л бүгд эцсийн том үр дүн. Хамгийн том үр дүн. Яг одоо өнөөдөр дээд боловсролын байгууллага жишээлбэл төгсөж байгаа манай хүүхдүүд ямар байх хэвээр гэж бид нар харж байгаа вэ гэхээр нэгдүгээрт энэ хүмүүс бол ажлын байртай хэвээр. Энэ бол хамгийн доод одоо шаардлага маань. Эдгээр бүгдээрээ альва нэг ажлын байранд гологдохгүйгээр нөгөө хүн би чамааг авъя гэж ажилд аваад
шинжилгээ хийгээд тэгээд энэний гол одоо цөм бас хөтөлбөрийн шинжилгээ гэсэн. Тэгээд энэ хөтөлбөрийн шинжилгээг хийхэд яамны альваа нэг мэрэгчлэлтэн өмнө манай хөтөлбөрийг баталдаг байсан байна. Тэгэхээр одоо ямар одоо маш мундаг биотехнологич ч юм уу те маш мундаг одоо физикийн хүн бэлтэх ямар хөтөлбөр бэлтэх вэ гэдэг яамны мэрэгчлэлтэн ганцаараа мэдэхгүй шүү дээ. Тэр чинь нэг мэрэгчлэлээр л мэрэгчсэн хүн байгаа шүү дээ. Бүх юм мэдэхгүй. Тийм учраас хөтөлбөрийн хороо гэж байгуулсан. А хөтөлбөрийн хороод хэн байсан бэ гэхээр тухайн мэрэгчлэлийг одоо маш сайн эзэмшсэн профессорууд. Тухайн хөтөлбөрт одоо цөмийн физик гэдэг хөтөлбөрт аюу сайн физикч нар байгаа. Дээрээс нь ажил олгогч нар ирсэн. Тэгээ эдгээр хоорондоо оо хуралтна. А МУИС-ийн хувьд бол суур хөтөлбөр гэдэг ерөнхий хөтөлбөрийн хороотой бид нар. Заавал үзэх хичээлүүд Монгол улсын их сургуулийг төгсөж байгаа дээд боловсролтой иргэн бол оо байгаль нийгэм хүмүүнлэгийн шинжлэх ухааны суур ойлголтуудыг мэддэг байх хэрэгтэй. Өөрийгөө эрүүл авч явдаг байх хэрэгтэй. За дээрээс нь бас энэ дэлхийн нийтэд болж байгаа үйл явдлыг одоо тийм мэдээллийг маш хурдан олоод авдаг, уншаад ойлгодог, эсвэл өөрийгөө бас дэлхийн нийтэд илэрхийлж чаддаг хэл буюу англи хэлийг мэддэг байх хэрэгтэй. Өөрийгөө маш сайн илэрхийлдэг харилцааны боловсралтай байх хэрэгтэй гэж бид нар ийм суур ерөнхий хөтөлбөрийг өөрсдөө МУИС-ийн хөтөлбөрийн ерөнхий хорооны хороогоор хилцэж баталсан байдаг. Энд бас ажил олгогчд болон одоо шинжлэх ухааны төлөөллүүд ингээд профессорууд оролцсон. За ойлголоо. Дамтны моролцоочос асууя. Аа за энэ хуулаараа бол ерөнхийдөө нөө хүртээмж боловсралтыг тэгш хүртээмжтэй байлгах тал дээр бол маш сайн анхаарахар юм шиг байна. Тийм ээ нөө одоо хүүхдийн тоо нэг ангид тед байх ёстой өдр гэдэг дээр бол анхаарч байгаа юм байна. Аа чанар дээр мэдээж дараагийн удаа анхаарах ёстой. Аа харин бас нэг анхаарах нь зайлшгүй зүйл бол нөө зааж байгаа багш нарынхаа хөгжилд яаж анхаарах ёстой вэ? Энийг ер нь хуулаараа яаж хуульчлах ёстой? Бид нар одоо ийм сайн сургуулиудынхаа жишээг шууд аваад хэрэгжүүлж болтгүй юм. Тэр энэ чинь нэг үндсэндээ ингээ багцлаад харуулна гэдэг таван төрлийн юм байна. За нэгдүгээрт бол энэ хөтөлбөрийн одоо шинжилэл бол манайх сүүлийн хэдэн жил хийгдээд ер нь олон улсын түвшинд өршөлтөх хэмжээнд төрцөө явж байгаа. Айгүй сайн байна. Ялгаа нь бол гарах тал руу орсон юм. Тэгээ хөтөлбөрүүд дээр ингээ хэмжилт бид нэр үе хийжсэн. Яаман дээр хийгдэжсэн ажил. Энэ багшийн тухайн асуудал юунд дэр яригддаг вэ гэхээр ганцхан боловсролын их сургуулийн тухайн асуудал биш аахгүй. Энэ хичээлийг хүргэх тэр аргачлал одоо чи бид тэрийн төгссөн сургуульд байдаг нэг сурган сэтгэл судлал дидактик гэдэг хичээлүүдийн тухай асуудал ярьж байгаа тийм. Энэ багшлах боловсон хүчний амьдрал ахыг сайжруулах тухай асуудлыг энэ хуулинд тусах хэрэгтэй. Тийм. Энэ олон жил багшилсан хүний нөхөн төлбөр нийгмийн халамжийн асуудлыг бид ярих хэрэгтэй. Хөдөө орон нутгад зааж байгаа багш нарыг анхаарах хэрэгтэй тийм. Дөрөвдүгээрт энэ за ингээд хөтөлбөр за сурах бичиг багш тийм ардталт нь юу гарч ирж байгаа гэж менежментийн асуудал. Одоо түрүү яриад байна тийм менежментийн асуудал. Энэ одоо бүтцийг нийтэд нь зөв өдөрдөж явдаг оролцоо багтаа байдаг. Тэр олон улсын тренд одоо энэ Монгол хүний хөгжүүлэх чиглэлд анхаардаг тэр менежментийн чиглэлийг эдгээр бид нар бас юм хөүлэн дэ тусах хэрэгтэй. Эцэст нь 5 дугаарт ямар шинжилэл орж ирэх хэвээр гэхээр энэ бүгдийг үнэлдэг үнэлгээний системийг бид нар энэ эрх зүйн орчныг нь бүрдүүлж өгөх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр энэ 5 шинжилгээг бид нар хийх хэвээр. А энэ дээр бол түрүүний галаа багш яриад байгаа энэ хүмүүнлэг боловсруулалтын тухай асуудал хэрэгж. Улсын хурал дээр саяхан байнгын орон дээр орж ирсэн, одоо нэгдсэн чуулган дээр орж ирсэн. Хүмүүнлэг боловсруулалтын тухай хууль яригдчихэж байгаа. Одоо бид нэр энийг бас батлна гэдээ явж гин. Хууль болвол нь шүү дээ, нэг юмыг ойлгоорой. Хууль болвол оролцогч талуудын харилцааг зохицуулах, зохицуултын шин чанартай бодлогын баримт бичиг. Гэтэ энэ салбарыг системээр нь хөгжүүлэх суур суур шүү дээ. Зохицуулах бодлогын баримт бичиг. Харин манай боловсролын зорилго бол гоё байна гэж ярьсан шүү дээ. Гоё гоё үгтэй. Одоо энэ байна л да. Энэ шинэ хуулийн төслийн Монгол улсын боловсролын зорилго нь бие даан сурах чадвар, чадамжийг эзэмшсэн ёс суртахуун, хүмүүнлэг ёсыг дээдлэн сахиж, үндэсний нийтлэг үнэт зүйлсийг өвлөн насан туршдаа суралцах чадвартай эрүүл чирэг нийгмийн хөгжилд хувь нэмэр оруулах хариуцлагатай төлөвшсөн иргэнийг бэлтгэхэд оршисноо гэх. Гол нь үр дүн. Тэгэхээр маань чарах би өөрт чинь асуулт зөрүүлээ тавих гэдэг шүү дээ. Хууль бол ингээ бүгдийг шийднэ гэдэг байхгүй үгүй л дээ. Юу гэхээр хуулийг ингээд цаашаа харах юм бол бодлогын баримт бичгүүдийг аргалаа авч бид бүгдээрээ мэдчихэгээд. Хуулийн дагуу нь чанартай боловсролыг бий болгох, өгөх их гоё юм байна. Их бүх юм байна. Системийг л бий болгочих. Нээцэн байгаа. Энийг биш тэт хамгийн гол нь бид нэг тийм тодорхой стандартыг дагаад бас олон улстай хөл нийлүүлээд энэ олон улстай өрсөлдөх чадвартай Монгол хүний бүтээхийн төлөө энэ үжил баримтлалаа бид нар дагах ёстой л байхгүй да. Энэ дээр юу сул байгаа гэж багш нар их сул байна. Сургуулийн менежмент сул байна тийм ээ. Энэ аягүй сул чанарууд төр сул эсгүүд төр би түрүүн хэллээ шүү дээ. Монгол Улсын боловсролын их сургуульд Монголын ерөнхий боловсролын тогтолцоог тэр чигт нь үүрүүлээд бид нэр шахаад энэ явахгүй. Багшийн цалин өсөх хэрэгтэй.
нийгмийн багшлсан хүний амьд боломж байгаа юм байна. Байлгүй байх юм бэ? Байлгүй байх юм бэ? Байх ёстой. Байгаа. Байгаа. Зөндөө байгаа. За, за ойлголоо. Ингээд яриад тахаар бас бах. Би дараагийнхаа асуултыг галаагш тавья. За, ингээд хөтөлбөр, боловсралтын хөтөлбөр гэдэл ингээд гол зүйл ярихаар нэг тийм дааж давшгүй, манай улс хий ганцаараа баг бие даагад хийж чадашгүй юм шиг тийм одоо мөнгө санхүүг нь хөрөлцөхгүй юм шиг тийм боловсон хүчин байхгүй юм шиг ойлголт ингээд боловсралтын сэдв ярихаар л гарч ирдэг л дээ юм агуулга. Тэр ер нь яг ингээд базаад ойрын хугацаанд хийчих боломж нь яг юу байгаа юм? Тийм хэцүү юм бол ерөөсөй байхгүй. Одоо ингээд төрийн сургууль дээр ч гэсэн маш сайхан хөтөлбөрөө ингээд бариа явьчдаг. Би хөтөлбөрийн доктортай байсан сайхан бариад ингээд сургалтаа игээ чанартай төгсөгчд гаргаад төрийн сургууль дээр ч гэсэн зөнтэй байд. Би одоо судлаач юм байгаа юм аас энэ захирал хийхийн хажууд Нагаёгийн их сургууль сурж байгаа. Миний сэдв бол Монголын төрийн өмч ерөнхий боловсролын сургуулийн менежментийг боловсронго болгох гэсэн. Тэгээд сумын 2 сургууль, аймгийн 2 сургууль, хотын төвийн, хотын захын гэдэг 8 сургууль сонгоцсон явж байна. Тэгээд тэр хүмүүстэй ингээд уулзаад яг л адилхан бид нар адилхан хөтөлбөр үзэж байгаа юм чи. Гол нь тэрний хэрэгжил чанар би тэр үйлсэн шít. Нэг ангид ороо зааж байгаа тэр багшийн нэг цагийн хичээл үр дүнтэй байх ёстой. Би үнэхээр чанартай хичээл заачлаа гэл явахдаа бид нар ч ингээд нийлээл нэг хичээл зааснаар болохгүй шít. Бүтэн хичээлийн жилд хэдэн цаг заана гэж байгаа. Тэр юмгээ чанартай заадаг, хамтарч ажилдаг. Тэгээ тэр менежментийн гарган түүнээс математикийн хичээл дээр яг юу үзэх юм гээд нэгээс 12 дугаар ангийн математикийн хичээлийн хөтөлбөр байна. Энэ хаач гологдохгүй. Тэр хаач гологдохгүй. Энийг л бид нар чанартай өг чадах хэрэгтэй. Тэгвэл тэгээ болчихно. Би өнөөдөр зөвхөн орж ирснийхөө совийн сургуулийнхаа төлөвлөлийн учраас биес совийн сургуулийнхаа юг хамгаа юу гэдгийг энэ хуультай холбогдсон ямар заалтууд юу явагдаж байгаа гэдэг талаар саналаа хэлье гэж бодож байгаа юм. Жишээлбэл суралцагчийн эрх гэдэг нэг юм зааж байгаа гэж үтэй та хэн бас анхаарал. Тэрний 9-1 гэдгийг 1-1 дээр нь суралцагч бүх нийтийн ерөнхий боловсролыг үн төлбөргүй эзэмшнэ гэж заа. Өмнөх хуулаараа бол төлбөртэй төлбөргүй гэж заа би нүүтэй байсан шүү. Тэгэд энэ хүмүүс маань жоохон буруу ойлгоод байна. Үндсэн хуулинд ийм заалт байгаа. 16-7-од юу гэдэг вэ? Төрөөс бүх нийтийн боловсролыг үн төлбөргүй олгоно гэж байгаа. Тэр бол зардлын хариуцаад 6-аас 18 насныхаа бүх хүүхдэд таарах тэрийн хувьсах зардлаар нь хариуцаад төрөнд нь тэрийг хөрөнгө оруулалтыг явуулна гэсэн энэ хувьсах зардлын юм ба. Тэрийг одоо энэ хуулинд мушгиж ярьчраад суралцагч ерөнхий боловсролыг үн төлбөргүй эзэмснэ. Тэгэхээр ерөнхий боловсролын сургуульд төр төлбөр авч болохгүй. Төлбөр авахгүй байна гэдэг чинь ховийн сургууль байхгүй гэсэн үг гарах. Ерөөсөл шууд утгаараа ховийн сургуульгүй байна гэдэг ийм хууль болчих гээд байгаа. Бид нэгэ саналаа өгсөн. Тэгээ би хилээд байгаа. Ажлын хэсэгт байгаа. Энийг засан шүүгээл ороход ерөөс засагд. Та бол ингэж яриад байдаг шүү. Ховийн сургууль хувьсах зардал бид буруу. Одоо 60 сая 120 сая төгрөгийн төлбөртэй ховийн сургуулиуд байх нь бидний ховийн зардалгүй. Тэрийг одоо химнээд одоо хайш нөхгүй. Химнэнгүүт тэр бол сангийн яамн дээр шал өөр халамжийн юмд явчих. Боловсролтой боцож ирэхгүй. За энэ үндсэн хуулиар авах ёстой ховьсах зардал саний миний хэлснээр 16-7 гэдэг заалтыг бүр би бүр яг ардын их хурл дээр хилэлцсэн протоколыг үзэж ягаад үндсэн хуулийн зөвсөөс энэний тодорхойлолт ингэж авах гэж байгаа. Бачи би өөрхөн гол юм руугаа би яриад болох юм. Би галаксиас нэг асуулт байгаа шүү. Тэгээ тэгээ. Тэгэд би нэг хэдийн юм тоо баримт ховийн сургууль дээр хэлчих. Манад 60 саяас дээш төлбөртэй сургууль гэх юм бол ерөөсөө юу гэдгийг одоо тэр олон улсын сургууль ганцхан сургууль байгаа юм. Олон улсын сургууль. Тэр олон улсын сургууль маань бол Монгол улсад ерөөс харьяалагт элчингийн хөвгтөө сурд. За тэгээ 10-аас дээш сургууль төлбөртэй сургууль 10 сургууль байгаа. Би одоо нэрлэгвэл ингэж нэрлэл чинь. 10 саяас дээш төлбөртэй 10 сургууль байгаа. За 5-аас 10 саяын төлбөртэй 18 сургууль байгаа. За 5 саяас доош төлбөртэй 80 гаруй хувь нэг ш хувийн сургууль. Тэр юмыг та бүхэн одоо ялангуяа их хурлын гишүүний өвчин маш их хүчтэй ард түмэнд хүрж байгаа. Та судалгаатаа бас энийг та бүхэн хэлж явах хэвээр, хариуцлагатай хэлж явах хэвээр. Би бүх яг нэг зүйлийг тодорхой хэлчихье. Миний хэлж байгаа бүх юм судалгаатаа хариуцлагатай хэлж байгаа. Би бас энэ судалгаатай хөдөлгөөвч гэсэн ялгаагүй. Гэхдээ төлбөрийн хувьд одоо Шинэ Монгол сургуулийн төлбөрийг та мэдчихэе юу? За би энийг яриад галагч дуусах. Галагч дуусах. За нэгдүгээр тийм төлбөрийн хувьд юм ба ша. Тэгэхээр ховийн сургуулиуд нийгэмд маш их үн цэнэ бүтээж байгаа. Боловсролынхаа салбарт улс оронд одоо ингээл зөвөр би энд нэг цаг бага байгаа. Өчрөөс хэлэхэд олон улсад олимпиад уралдаан тэмцээн энд явъя. За энд ингээд ерөөсөл ховийн сургуулийн хүүхдүүд
маллаж оролцож байна. Өнөөдөр бид нар Монгол дотор ийм хоёр ялгар л байна. Хувийн сургууль, төрийн сургууль ялгаатай байна гэдэг. Тэгвэл энэ хувийн сургууль нь Еш дээр 150 оны зөрөө гараад ялгараад байна гэж бол ягаад 150-ыг авсан? Тэрийн энэ дотроо бид нар сая би 8 сургууль, 1 хувийн сургууль 8-ыг хариуцаад хариуцсан чиг юу ах вэ? Ингээд дуршлага хуваалцаа явуулж байна, хамтарч ажиллаж байна. Бус сургууль ингээд ажиллахад ороо босч байна. Манайх бол яг үнэнээ хэлэх юм бол Японд нэг аймгийн ч хүн амд хүрэхгүй юм уус. Тэгэхээр энд бол их амархан ингээд босоод ирчих. Нэгдүгээр бүтээж байгаа үн цэн. Аа нийгэм дотор бид нар энэ одоо сэтгэлийн боловсрал төр хөтөлбөрүүд яг ямар шугамар явагдгийг багш ажилда яаж хариуцлагатай ажилдгийг одоо бид нар онлайн сургалт сая ингээ хийлээ штэ. А төрийн сургуулиуд маань нөгөө юу тавьчихжээ. Видео хичээл те захим хичээл телевизийн хичээл тавьчихжээ. Тэрнээс өөр боломжгүй бас болчоод байна штэ. Тэгвэл бид нар өнөөдөр яг амьд харьцаанд би танд орж ирээд хэллээ те. Амьд харьцаанд захим онлайн сургалтаа хэрэгжүүлэх гээл яг багш хүүхд хоёр яг ангид байгаа юм шиг ойртуулах гэж хийж байна. Энэ бол болж байгаа юм байна. Болох юм байна Монгол. Тэгээ манай энэ форум дээр ч гэсэн хэлсэн шүү дээ хүүхд болгон $100 компьютер өгчөө, багшд нь бас өгчөө. Тэгэл энэ хоёр $100 энэ бүр компьютер биелэн тэгээ сургалт нь байна. Нөгөө платформ нь байна гэдээ ингээд ярьж байгаа. Тэгэхээр бид нар ийм зүйлийг энэ хувийн сургуулийнхаа энэ үн цэнийг тэгээ бүтээж байгаагийнхэн төлөө. Тэгээ нэг төгсгөлд нэг юм хэлэхэд би шилэн данс гэж байна. Тэрүүгээр би ороод ингээд сургуулиудынхыг харлаалтай төрийн сургуулиуд гэж. Тэгээд төсвийн жишээлбэл би 71-р сургууль гэд харсан чи тэр бүм 800 авдаг юм байна. Тэгээ манай сургуульд ажилхан л байна л да. Нөгөө хүүхдийн тоо нь 1400 хүүхдтэй. Тэгээд нэг хүүхдэд оногдж байгаа зардлыг бодоод үзэхдээ зэрэг сая 250 жилээ. Сая 3 жилд нэг хүүхдэд сая 300 улс зарж төрийн сургуулийг одоо дэмжиж гээ гэсэн үг тийм төрийн сургууль санхүүжилт авч гээ. За хувийн сургуульч одоо бид нэр хувийн сургууль хувьсах зардал маань 400 сая төгрөг авах гэдэг юм. Тэгээд 400 сая төгрөгийг хувийн сургууль төгөхгүй гэдэг юм. 400 сая төгрөг аваад хийчих гээ. За нөгөө талаас байшин байрлал эднэрийн ингээ оруулаа. Өнөөдөр 168 сургууль байгаа. 47 сая хүүхд сурж байгаа. Дарханд 21500 юм бэлээ. Би таны дэвсэн сургуулийг 21500, нөгөөд Эрдэнэт нь 21700. Нэмэнгүүт энэ хоёр хувийн сургуульд төрөхгүй байгаа. Хувийн сургуулиуд таалгаа хаачих. За одоо тэгвэл 47000 хүүхэд 8000 багш хаачих. Төрийн сургууль дээр ирэнгүү тэр ачаалч ахиад бүр нэмэгдэнэ. Энийг Тэр таны харьцуулалт би бүр судалгаатай ярьж байгаа. Би яа. За би нэгэнт халуун очноо хандаад хэлцээ учраас би яриан дээр нэг асуучаа. Харьцуулалтаар бол хувийн улсын сургуулийн нэг хүүхдэд ногдож байгаа төсөв бол бас боломжийн байж болохоор гэж үзэж гинүү. Хувийн сургуулиудтай харьцуулахад. За тэгээд хувийн сургууль бол тэрийг нэг нөхөд төлбөр авчиж байгаа шүү дээ. Тэд нар маань 400 сая төгрөгөөр бүгдийг хийхгүй шүү дээ. Хийхгүй хийхгүй. Хийхгүй тий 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 төлбөр авч байгаа байхгүй. Та жишээ нь одоо 1400 хүүхдтэй сургуультай. Тэ мэ? Жилд улсын төсвөөс хувьсах зардалд та үндсэндээ нэг 600 орчим сая төгрөг авч байгаа. 600 орчим сая төгрөг авч байгаа тийм ээ. Аа тэгээд танаа сургуулийн төлбөр нь төрийн сургууль байсан бол тэр бүм 800 авсан нь шүү дээ. 7 орчим сая төгрөг авч байгаа бох тийм үү нэг хүүхдээс. Нэг төлбөрөө? Аа та хаан судлаа. Манайх 4 сая 500. 4 сая 500. 500-аас 4 сая 900. За дунджилсан юм байна. Өмнө нь бол 100 Монголд биш 160 орчим хувийн сургууль байна. За би татварын ерхий газраас бүх мэдээллийг авч үзлээ. Татвар төлдөг юм байна. Төлдөг юм байна тий. За тэнгуүтэ дээрэс нь хөлтэй тий. За бүх төрлийн одоо газрын төлбөрч төлдөг юм байна. За нэг их найдын сургуулийн одоо барилга байна хувийн их сургуулиудын тийм ээ. Энийг юугээр барьсан бэ? Сургалтын төлбөрөөс орж ирж байгаа орлогоос барьсан. За сайн. Энэ бол зөв. Энэ бол бизнес бохгүй юу? Сургууль бол бизнес байх хэвээр. Тэгтээ нэг зүйлийг ойлгох хэрэгтэй бид нар. Миний сонгогдсон төрийг та их сайн судалсан байна. Баярлалаа. Одоо би зүгээр хүүхдийн тоол. Гол зүйл нь юу хэлж байгаа нөхөр? Дархуул аймгийн Толгоотод, Дэрэвэнд, Мэсүү Шарингол суманд, Орхон суманд, Хонгор суманд сурж байгаа хүүхэд танаа сургуульд сурж байгаа хүүхдтэй өрсөлдөх юмш боломжгүй байна. Нин үг үннийг хэлэхэд. Гэтэл хажууд нь Монголын төрөөс 10 жилийн өмнө 3 сургууль хийжээ. Шин нэрэн, шин тэмүүлэл Монгол тэмүүлэлгийн 3 сургууль хийсэн байна. Энэ 3 сургуульд одоогийн байдлаар жилдээ 1 тэрбум төгрөгийн зардал гаргаж байгаа. 21 оны төсвөөр энэ 3 сургуульд гарах зардал нь 1 тэрбум. Тэ мэ? Энэ 1 тэрбум нэг сургуульд нь л 1 тэрбум. Энэ сургуулиудад хэдэн тэрбум бүгдэг гэж байна. Энэ би дуусчихэдгүй би таны дундэр ороогүй шүү дээ. Тэгээ миний 82% нь багшийн цалин. Багшийн цалин яг зөв. Яагаад гэвэл 2012 онд гарсан одоо тушаалаар, сайдын тушаалаар 1.5-аар багшиг
1.3-аар ажилчдыг нь цалингийн өсгөж байгаа байхгүй. Тэгэхээр Монгол Улсын Засгийн газрын үндсэн зорилго гурван юм дээр байгаа. Төгсч гарч байгаа Монгол хүүхэд олон улсад өрсөлдөх чадвартай боловсрол эзэмших ёстой. 1. 2. Энийг зааж байгаа багшийн цалин өндөр байх ёстой. 3. Сургалтын орчин сайжрах ёстой. Энэ гурван шийдлийг гурвангийн шийдэж чадсан газар төрийн өмчийн энэ гурван олон улсын хөтөлбөртэй сургууль дээр хийцэн байна. Тэрийг буруутгаад. Ерөөс буруутгахгүй тийм ээ. Тэгэхээр бид нэр 10 жил Монголын төрөөс зардал гаргаад туршилт хийгээд төрөн одоо манай орхон судлаач хэлсэн шүү дээ тийм ээ. 10 жил бид нар турших хэвээр тийм туршичихсан. Бодит үр дүн нь байгаад энийг аваад улсын бүх одоо сургуулиудад энэ хөтөлбөрийн давуу талыг шингээгээд багш нарыг нь бэлдээд явуулъя гэж байгаа бид нар. Энэ зардал байхгүй байх ёстой гэж үздэг. Байх ёстой. Тэгтээ биш үү тийм ээ. Хувийн сургуулиудад 2021 онд би бүр тодорхой тоог нь хэллээ. Хувьсах зардалт нь 45 тэрбум төгрөг. За, дээрэс нь 12 тэрбум. За, би сангийн амнаас авсан тоогоо хэлж шүү. За, дараа нь 5 тэрбум төгрөг үдийн хоон цаанд нөгөн хувийн сургуулиудын. Ингээд нийтдээ 50 тэрбум төгрөгийн зардал гарах юм байна лээ. За, энийг болвол нь шүү дээ, тэ. Юу хэлтэй байна гэхээр судалгаатаа ярьмаар юм. Би судалгаатаа ярьж байгаа, би сангийн амнаас энэ мэдээллийг авсан. Банк орон дээр бас энэ тоог хэлжсэнийг та сонссон баг, тийм ээ. Тэгэхээр баяж тэ гол асуудал нь шүү дээ, боловсрлыг нь шүү дээ, тэ. 12 болцсон. Галаагшаа, боловсрлын энэ тэгш бус байдал нийгмийн ялгарлыг бий болгоод байна. Нийгмийн ялгарлыг бий болгоно. Өмнөд Солонгос улс бүгдээрээ ялгарлаас боловсрал эзэмших хэрэгтэй мөн. Улсын сургуулиуд нь шүү дээ, тэ. Хувийн сургууль байдгаараа бай, төлбөрөө ав. Хамаагүй танарул чөлөөт. Танаас би нэг ганцхан юм асууч. Та ингээд төрийн төсвийн мөнгөөр энэ гурван сургууль хийц. Төр өөрөө төсвийн мөнгөөр ийм ялгаатай сургуулиуд хийж болж байгаа юу? Яг зөв. Энэ дээр бол би дахиад хэлээ. Юу вэ гэж энэ орчин цагийн боловсролын тогтолцоо өсөөд үндсэндээ одоо 100 жил болчихлоо. Төр өөрөө төсвийн мөнгөөр сонсчихъя. Та сонсчихъя тэхөө. Төр өөрөө хийх ёстой. Боловсрал дээр шүү дээ те. Үргэлж өөрөөр зардал гарч явж ийсэн. Яагаад гэвэл та нар төрөө хэлсэн. Туршилтыг зардал гаргаад хийгээд бусад нь хэрэгжүүлж байгаа. Лаборатори сургуулиуд бол илүү зардалтай байдаг. Социализмын үед Орос 3, 11, тийм ээ 23. За одоо ингээд одоо энэ лаборатори төрийн өмчийн сургуулиуд байгаа. Бүгдээрээ тусдаа зардалтай багхгүй. Тэгэхээр тодорхой хэмжээний сургуулиудыг боловсролын тогтолцоо угаасаа ингэж явдаг. Тодорхой хэмжээний сургуулиуд дээр шинэ хөтөлбөр хэрэгжүүлээд тэрийг амьдрал практикт нэвтрүүлээд гэр хорол даваач туршаад за арай боломжийн газруудад нь туршаад за болж байгаа болохгүйгнүүдийг нь аваад бусад сургуулиуд руу шингээгээд дараачихаа сургуулийг дараачихаа хөтөлбөрлөө ингэж шилжүүлээд явдаг байхгүй. Тэгэхээр төр өөрөө энийг үргэлж хийж явсан одоо ч хийх ёстой. За боловсролын чанарын байдал дээр тань ер нь бол гурван янзын давхарга гарчлаа гэд би өмнө нас ярьсан үгчсэн л да. Одоо яг энэ төрийн өмч сургууль дунд тэрний дээр бол энэ Кембрижийн гурван хөтөлбөртэй сургууль тэгээд хувийн сургуулиуд байна. Тэгээд энэ хувийн сургууль болон Кембрижийн сургуулиуд бол арай илүү цалин амлаад сайн багш нарыг бүгдээр авч байгаа. Кембрижийн сургалтын сургууль бол арай өндөр цалин өгдөг 40% нэмэгдэл өгөөд цэвэрлэгч нь хүртэл 40% нэмэгдэлтэй. Цэвэрлэгч нь 30, багш нь 50. За, нэмэгдэлтэй. Дунджаар би 40-гэд яасан биз. Тэгээд нэмэгдэл цалин авч байгаа. Тэгээд дээрэс нь хамгийн сайн хүмүүсийг шигшиж авдаг. Сайн хүмүүсийг шилж сонгоод аваад сургаж байгаа шүү дээ. За аль аль нь хувийн сургуульч тэгж байгаа Кембрижийн сургуульч тэгж. Тийм учраас хамгийн сайн хүүхдүүдийг шалгалт авч оруулаад хамгийн сайн багшийг шил сонгож авчирч сурах чинь угаасаа чанар нь өндөр байх байхгүй. Аль аль нь гэтэл тэр түшиг сумын хүүхэд тэрийг хүртэх ёстой мөнгөө одоо өөртөө нэг төгрөг арай илүү ногдох ёстой байтал тэр нь одоо энэ Кембриж руу орж байгаа учраас тэрийг эсэргүүцээд байгаа. Дамдны бит хоёрын зорилго бол нэг. Бид бүгдийн зорилго нэг. Бүгд л Монгол улсын хүүхдүүд маш сайн боловсрол эзэмшээд энэ улс орон хөгжөөсөйл гэж хүсэж байгаа. Боловсрол чанартай боловсрол хүргэхийн тулд төсөө яаж хуваах вэ? Тэгэхээр ийм шийдлийг бид нар ингэж бодоод байгаа байхгүй. Энэ Кембрижийн лаборатори сургууль дээр 10 жил хэрэгжсэн. Эндээс авах юм маш их байгаа, сурах юм байгаа. Тэгэхээр тэрийг заавал тэр Кембрижийн үр дүн гарсан мөнгө төлөө. Ер нь бол Кембрижийн хүүхдүүд инстийн ерхий шалахыг одоо бид нарт байгаа ганц л нэг үнэлэмж байгаа шүү дээ. Одоо яг хэрэгж байгаа. Энэгээрээ бас сайн оноо авч байгаа л та. Мэдээ сайн хүүхдүүдийг шилж аваа сайн багш нар байгаа. Тэгэхээр энэ хөтөлбөрөөс авах юмаа бид нар сурах юмаа бүгэрийнхэн үндэсний Монгол хөтөлбөртөө шингээя. Тэгээд тэрийг стандарт болгоод бүх 21 аймаг 9 дүүрэгтээ бүх хүүхдэд хүргье гэж. А энэ дээр багшийн хөгжлөлт рүү ярьсан. Бид нар өнөөдрийн техник технологийн дэвшлиг ашиглая гэж. Математикийн хичээлийг 10 дугаар ангийн хичээлийг хамгийн сайн заадаг багш нь
онлайн хөтөлбөр хийчихлээ. Тийм үү? Маш сайн хүүхдэд ойлгомжтой. Хаанч багш нь жоохон сул газар байсан ч гэсэн тэр хөтөлбөрийг багштайгаа хамт үзээд сурчих тийм боломж байгаа аахгүй. Тэгэхээр тийм онлайн одоо өнөөдрийн техник технологийн боломжийг оруулад бүх нийтийнхаа боловсролыг сайжруулъя гэж би сайн багш нарыг хүлээж хүртэл хэлдэг үг яа гэж. Тийм нэмэлт тэр одоо мөнгнүүдийг бүгдийг цоглуулж агаад энэ онлайн хөтөлбөрийг боловсруулъя, хүүхдүүдээ компьютертаа болгочихвол ингээд боловсролын тэгш хүрт темж гэдэг юм чи би бол чадна гэж үзсэн. Хувьсах цай боллоо. Хувьсах зардал дээр тань юм хэлээж байна. Тэгэхээр хувьсах зардлыг бол одоо хувийн сургуулиуд өгөх үү өгөхгүй юу гэдэг нэг асуудал гарч ич. Тэгэхээр энэний цаатлын нэг зарчмаа бид бодох хэрэгтэй байдаг байхгүй үйл баримтлал гэх юм уу. Хувьсах хувийн сургууль бид нар яагаад хувьсах зардал олгож байгаа гэвэл хувийн сургуулиуд одоо Монгол улсын боловсролд хувь нэмэр оруулахаар ингээд ажиллаж байгаа. Тэгээд Монгол улсын зарим нэг одоо чанартай боловсролыг авч чадахгүй байгаа. Гэхдээ өөр сонголтыг хүсэж байгаа хүмүүст боловсролын тэр боломжийг нь олгож өгч байгаа гэдэг утгаараа бид нөхөдүүдийг айлгачлахгүйгээр ингээд хувьсах зардал өгч штэ. А гэтэл хувийн сургуулиуд маань нэг нь ашигтай, нөгөөх нь ашигын төлөө бус. Нэг нь болохоор зэрэг ашигын төлөө бус, нөгөөх нь болохоор ашигын төлөө ажиллаад байгаа байхгүй. Тэгэхээр бүх хувийн сургуулиуд маань ашигын төлөө бус байвал бид нар бол хувьсах зардлыг өгч болж юм. Яг зөв. Асуулт байна. Ашгийн төлөө. Тэгэхээр манайх одоо манай хуулийн дээр шин төлөө юу төлөө бусуу гэсэн. Тэгэхээр манайх одоо шүүж гарах юм. Тэгээ одоо манай энэ боловсролын хуулийн дээр чи нэг юм байгаа даа шүү. Боловсролын сургалтын байгууллага гэдэг нэг үг хууль итгээд яваад байгаа байхгүй манай энэ хуулийн дээр. Гэтэл бүртгэлийн хуулийн дээр очисон чи боловсролын сургалтын байгууллага гэдэг байгууллага байхгүй. Тим хууль итгээд байхгүй. Тэгээ төсөв аваад. Тэгэхээр зэрэг нөгөө сургуулиуд чи өөрхи яг яаж одоо сургууль гэдэг статусаар байгуулах вэ? Тэгээ хуучин байсан. Тэгэхээр одоо бол ямар болчиход ирэв гэхээр зэрэг манай хувийн сургуулиуд айгүй хэцүү юм сонголт ирчээд байгаа. Нэг бол та нар хийх ха бол компани бол ашгийн төлөө яв. А эсвэл та нар төрийн бус байгуулах бол гэж чинь. Тэгэхээр төрийн бус байгуулах гэхээр чинь бас нөгөө боловсролын байгууллагаас тэр чинь өөр одоо гişүддээ өөрчлөх, нийгэмд үйлчлэх энэ төргээд өөр байгаад байгаа шүү дээ. Тэгэхээр бусад орнуудын хувьд бол скул буюу сургууль гэдэг бүхлөтэн боловсролын байгуулах гэдэг бүхлэгтэн тусгай статус байгаад байгаа хгүй. Тэгэхээр манай боловсролын хууль бол энийгэ зөвлөх хуулийн заалтад манай энэ шинэ хуулийн төсөл төр байна. Зөндөө санал. Одоо ерөөсөй жаахгүй нэгдүгээр энэ бүртгэлийн хуультайгаа бид нар уялдуулж гаргах хэрэгтэй. Ер нь бол боловсролын хууль, төрийн бус байгуулалтын тухай хууль, боловсролын тухай хуулиудаар яг наатгач засах ёстой юм. Засах. Яг гэвэл төрийн одоо манай төрийн өмчийн их сургуулиуд, ерөнхий боловсролын сургуулиуд төрийн бус байгуулга юм уу, ашигын бус байгуулгаар бүртгүүлчихдэг юм. Тэнгүүтээ орж ирсэн орлогоор юу хийдэг гэж баашин барина. А тэнгүүтээ одоо би таныг бол хэлээгүй шүү. Захирал одоо удирдлагууд гэр бүлийнхээ аяллаг төлнө. Машинийн төлнө. Тэ мэ? Тансаг хэрэглээнд нь шаардлага юм. Тэгээ тэндээсээ татвар төлөхгүй. Тэндээсээ татвар төлөхгүй. Төлдгөө байхгүй. А тэгэхээр энэ бол асуудал. Энэ бол асуудал. Цаана юу байна уу гэхээр зэрэг ерөөсө боловсрал бол өөрөө соён гээгэрүүлэх зорилготой байхгүй. Түүнээс шин боловсралаар дамжуулж бизнес хийж ашиг олох. Тэгэхээр энэ дээр нэг хоёр зааг багт байгаа. Ашгийн төлөө яваад байна уу? Ашгийн бус. Ашгийн төлөө олж явж байгаа маш их хэвтэй сургуулиуд байна. Хувийн сургуулиуд. Тэд нар зүгээр л боловсролыг зүгээр л нэг гэж хардаг. Тэгээ зүгээр худлаа хөтөлбөр хийгээл тэрийгэ зараад оюутнуудын төлбөрийг баг ингээ бараа шиг. За та нар олноор 10-аар өсчүүл тээ. Боловсролын яам ялгаж хуулаараа зохицуулчих чадаг. Өнөөдөр баг ингэж байгаа хөө 10 хүүхд орвол нэг хүн үнгвэ. Энд ч боловсролын бүтээгдэхүүн юм уу? Ийм ийм байдал очиж байгаа. Ерхэд өнөөдрийн бид одоо боловсролын талаар ярих юм бол манай цаг бол хүрэхгүй маш олон талаас нь ярих юм нь юу байгаа болроо сайн штэ тэ тийм 3 дугаарт энэ цаана байгаа штэ тэ энэ цаана нийгмийн тэгш бус байдлыг бий болгоод байгаа нарантуул зах дээр эсвэл дахны бирж дээр зогсож байгаа аав ээж баярхаж гайхуулсандаа хүүхдийнхээ сургалтын төлбөр бүх мөнгө аавш тавьдгүй байхгүй да ирээдүгөө сайн байлгах чил төлж байгаа штэ ер нь бол тийм тий за ойлголоо баярлалаа боловсролын салбарын талаар ярил одоо мэдээж маш олон өнцгөөс нь те олон талаас нь ярих хэрэгцээ шаардлага байгаа болохоор цаг бол мэдээж хүрэхгүй. Гэхдээ өнөөдөр бол ерөнхийдөө манай боловсролын одоо шинчилж байгаа хуулийн зорилго хаашаа явах ёстой, яаж чанартай болгох вэ гэдэг тал дээр бол та бүхэн өөр өөрсдийн байр сууриа бол хэллээ. Хэрэгцээ шаардлага энэ хуулинд тусах ёстой хэрэгцээ шаардлагууд бол маш олон байна гэдгийг бол ялцгүй та бүхэн баталж хэллээ. Тэгэхээр баярлалаа. За өнөөдөр бид өрг хэлцүүлгээрээ боловсролын хуулийн шинжилгээс бид юу хүлээх вэ гэсэн сэдвээр мэрэгжилтнүүдийг урьж ярилцлаа. Зочдоо дахин танилцуулахад Улсын хурлын гишүүн Ундрам, Улсын хурлын гишүүн Дамдан Нэм, Шинэ Монгол сургуулийн захирал Гал Бадрах, боловсрол судлаач, боловсролын реформ хөдөлгөөний санаачлагч Орхон Нар урагдж ярилцлаа. Бидэнтэй хамт байсан баярлалаа.